Сайн байцгаана уу? Мөнх хөнх тэнгэрийн орноос мэдчилж байна. Та бүхэндээ энэхүү 2500 гаруй метрийн өндрөөс тэргүүн уулнаас буусан. Энэхүү блогоо хүргэхэд бэлэн боллоо. Хаврын нүрэ орсон сайхан өдөр. Одоо тэргүүн уул буянта буурал өвөөгийнхаа өвлжөөнөөс цэнгэл сум руугаа одоо явсан байдаг. Явган аялын маань гişүүд манай ээж, манай хүү Сүбэдэй, манай дүү Мөнгөн. Аавын минь болон Жон Кэрэ өвөөгийн өсөр соглог байсан нөхөр чулуу мөнхөд налайна. Буянтай буурал өвөө жамбаа эмээ маржаа нарын өвлжөөний туур бидний хайрлаж хамгаална эцэл. Уйлс шүргэм цас талтайд мэндэлжээ би. Үрд биднийх болж өгдөөс ягдсан тэргүүн ууланд торнижээ би. Алтайн ян сардаг харлаг тех уулсын минь сүр бараа. Аавын хүүгийн хишиг үенийг арвжуулдаг 13 алтайн сан минь өршөө. Харган тийм нэг цас цэнгэл хайрхан алсаас бараан цэнхэртэн ховдын минь тунгалаг бэлчээр хөрөн зүрхийг минь бөлөглөөлнө. Алс тэртээ алтай таван богд минь алтган цэнхэртэн үзэгдэн ховдын минь их хүйтэн түргэн сралагийн нуулас хөглөрч сүүн өнгөн торойн. Ховд харганат цагаан голын бэлчэрт цэнглийн орон хөшөөт минь сүндэрлэн тэргүүн уулнаас бүгдийг харна тэн дэндгүй Монгол их орн минь налайн. Сүрлэг өндөр тэргүүн уул минь сүнс махан бие минь эзэн сүлд хишиг үений минь сүргмээр заяатай нутаг баян тэрэгтгийн өндөр нурууд бүхэл насны минь эзэн нутаг буурал өгүүдийн минь буян төсөн үзийтэй нутаг. Явган аялал маань үргэлжилсээр бидний бага байхдаа явдаг байсан замаар бүгдээрээ доошлсон маш сайхан бага насны дурсамж сэргэж өндөр уулнаас хөв цэнгэр тэнгэртэй өндөр уулан дондор уулын хүнээ хэмээн доошо буусан байгаа. Замд ядрах, цуцах, хөл өвдөх мэдрэмжүүд төрсөн. Гэхдээ одоо бага настай хүүгүүд маань ийм өндөр хаднаас доошо буун гэдэг нь маш том одоо сургамж, сургаал, боломж өөрийгөө бас хөгжүүлэх, бие даан амьдрах урлаг болж байгаа. Бас нэг сайхан дурсамж сэргсэн ийм гоё өдөр өнгөрч бүгдээрээ доошо буусан. Энд болохоор одоо Алтны SG Group гэдэг компани маань үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ дээр заавархан лиценз авсан. Тэгсэн ч гэсэн энэ уулыг ухаад, төнхчээд, уулыг нүхлээд, уулыг өстой эвдээд хай гэсэн үг биш. Бас эх орноо хайрлаж хамгаална ажил үүргээ явуулах учиртай. Зам дээр бид нар хэдэн хонтой таарсан. Энэ бол шин штэ. Хавцал дуулнаас бууж ирээд байдаг газар шин штэ. Нөгөө 3 хонь маань явж гин. Ортууд. Манай 3 хүн уулын бэлчирд баг уулын хоримоо төгсөн байна. Тэрэнд тус көл, сараг көл, ашиг көл, булгашдаг көл. Тэнгэрийн амтанд бас биднийг дагаад явсан. Уулын өөрт ирсэн. Тэгсэн чинь манай залуу ядраад унтаад өгсөн байна. Унтаад сэрэхгүй ядарсан байна. Тэгээ сэрээд ээжтэйгээ патри даруулсан байна. Шар нуурын манай ах Жиг Хинз баярын өвлжөө. Наран жаргах үед жижигхэн хөөрхөн ботхтой бас таарлцсан байгаа. Ингээд бидний аяллийн блог маань ингээд энд хүрээд дуусч байна. Та бүхэндээ баярлалаа.